Сэндийн инхват контрол комендатор нэвтрүүлэг зав гараг бүр 20 цаг 30 минут. Тэгэхээр ялангуяа манайх шиг ийм орны хувьд бол энэ хоёр орны хөрш оронтойгоо айлчлалынхаа тэр давтамжийг хадгалах ялангуяа өндөр дээд хэмжээнд ерөнхийлөгчийн хэмжээнд ерөнхий сайдын хэмжээнд энэ айлчлалуудыг бол ер нь тогтмол хийж яхад бол буруудахгүй. Бид нар юу болоод байгаа вэ? Яа гэвлээ гэдгээ бол очиж ярьж одоо эдийн засгийн хамтын ажиллагаа өргөжүүлэх чиглэлээр бол ажиллаа явуулж яхад бол ердөө буруутдгүй. А зүгээр харин хүн болгоо очиод тэгэл ерөнхийлөгч нь очиод нэг юм ярьдаг, ерөнхийлөгч шалонд юм ярьдаг, бие бинийгээ үгүйсгэх тийм байх юм бол тэгэл амтны дог болсоор угаалт авсан л да. Сэндийн инхват контрол комендатор нэвтрүүлэг зав гараг бүр 20 цаг 30 минут.